нэгэн алдастай унан илтгэж, 200 хүн цугласан том танхимд илтгэлээ тавьж байна. Гэтэл тэрээр гинэт 27-ын дэсэд гаргаж ирээд, хин нэгэн үүнийг авахыг хүсч байгаа эсэхийг асуухад хүмүүс бүгд гараа өгөв. Илтгэгч, энэ мөнгийг таны хин нэгэнд өгөх болно. Ханд ихийн өмнө нэг зүйлийг хийх хэрэгтэй гэж хэлээд нөгөө 27 нуулж үсчээл бадж байснаа дахиад л авахыг хүсч байгаа эсэхийг асуухад хүмүүсийн гар мүл хөргөөтэй байлаа. Гэтэл илтгэгч маа нөгөө мөнгөө бүр газар шидээд дээрээс нь дэвсэж үсчээл бүр шороотой холж таснаа дахиад л нөгөө асуултаа байна. Гэвч бүх хүн дахиад гараа өгсөн ба тэр мөнгийг бүгд авахыг хүсч байлаа. Гэтэл тэр хэлсэн. Энэ бүхний эцэс бид нэг зүйлийг л ойлгоо. Энэ бол үнц. Ингэж ялж байгаагийн гол утга нь би энэ мөнгийг өсчихий л гэж баазалж дэвсэлсэн ч энэ бүхэн түүний үнцнийг алдагдуулах. Тэр одоо ч 20 доллар. Бидний амьдралд хэн нэгэнд гомдох, өөрийгөө хинт хэрэггүй гэж бодох. Сэтгэлээр унацсаг янз бүрийн зүйл тохиолддогч бид тэр бүрийн үнцнийг алдах юм. Хамгийн гол нь чамд хайртай хүмүүс үргэлж чиний хэз зэн үнцэнтэй болохыг санаж байж болно. Амьдралын үнцэн гэдэг бол бидний юу хийсэн, хэнийг таньдаг зэрэг хэмжигддэггүй. Харин бидний хэн болохыг тодорхойлдог.